За, ингээд танаас харуулсан. Ингээ бүр зөө амар их одоо ингээ шитгэн үлдсэн байгаа байхгүй юу? Тэгж хахад ингээ амар цөөхөн. Тэг яагаад нэг юм юм их юу юм мэдэхгүй байна. Тэгтээ тэгээд тэг би жоохон гайхаж байна. Одоо тэгээ энийг би энд ингээд нэг юм лайк гэж бодож байгаа, би нааш үзлээ. За, наачлаа. Энд бэ. За, миний зураг ингээд заацтай болсон байгаа. Энэ ингээд уусаа цаанаасаа заацтайсан байхгүй юу? Тэгээд юм ингээд байхгүй шууд наац. Миний юм бүр харагдсан. Тэгээд ямар ч би энэ жил энэ болонгаа илүү хөгжүүлнэ гэж бодож байгаа. Яга. Маш гоё. Тэгээд би одоо энэ рeel дээрээ бас эндээ засвар хийнэ гэж бодож байгаа. За, засвараа хийчлээ. Энэ байгаа штэ, бас энд ингээд танарт харагдаж байгаа байх. Бас энэ нэг зүрхэн байгаа. Энэ зүрхийг би бас харагдахаар хиймээр байна. Тэгээ бас энэ зургийг гоё харагдмаар хиймээр байгаа байхгүй. Гэтэ ингээд яг гоё харагдахгүй байна. Уг нь энэ зургийг ийшээ тавьж тавьсан бол бүр амар гоё харагдах байсан байх. Гэтэ би энд бас өөр нэг юм тавья гэж бодож байгаа. За, энд ингээд өгөөд байгаа. Тэгээ өөрийнхөө бас бүр дээшээ шигтгэн зураг хийшээ наачлаа. Тэгээд би дахиад байрсан байна. За, нэг ийм болсон байна. Энийг жоохон дээшлүүлээд, энийг ийшээ тавиад, ягаан зүрхээ ийшээ тавиад, энийг ийшээ тавиад, энийг уус ийшээ тавьсан бас энийг ийшээ тавиад, энийг ингээд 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 энэ дөгөөл байгаа байхгүй юу? Тэгээд ер нь авсан бүх наалтаа гоё ингээд ингээд наа гэж бодож байгаа. Тэгээд сонирхолтой байлаа. Энэ бичлэг бас энэ reel танарт бас сонирхолтой байсан гэж найдаа. Баярлалаа. Тэгээд ер нь цаашдаа би бас нэг юм шимэлтэй танартай юм яриад оруулнаа. Bye. Хамгийн гол like, subscribe. Би нөгөө like, subscribe-ийнхаа юм ингээд хаяж байгаа. Тэгэхээр зүгээр би гараарай. Тэгээд like, subscribe дараад намайг дэмжээрэй. Тэгээд намайг дэмжих юм бол би илүү сонирхолтой бичлэг солонгос шиг гаргаж өгнө.